За, тэгээ юу яацгаана guys, тэгээ энэхүү бичлэг дээр би нэг shrink per step гэдэг тоглоом дээр нэг алхах тусам намхан болж сүүлдээ бүр шоргоолж шавьчнаас хүртэл жижигхэн болох гэж хичээх болно. Мөн намайг үздэг хүмүүсийн 75% subscribe дараагүй үздэг бөгөөд ойр ойрхон бичлэг оруулж байхыг хүсвэл like болон sub дарахаа бүү мартаарай. За, тэгээ enjoy. За, хэдүүлээ тэгээ тоглоомдоо ороод ирсэн байна. Гүү. Тэгсэн чинь шууд алхаад эхэлсэн чинь. Оо за, зөвхөн тоглоомыг танилцуулаад эхлэх байх, зүгээр level 2 хүрчдэг ш. За, юу ч гэсэн тэгээ та нар intro дээр харсан хөө би ингээ те. Нэр гэсэн ямар хурдан юм бэ гэж. За, түр байж байгаа. За, ингээд одоо харж байгаачлан ингээд алхангуутаа одоо алхсан чинь те. Тэгээ би өмнөхөөс намхан болцсон ингээ харагдаж байна. За, тэгээ энэ тоглоомын зорилго нь л айл болох намхан болох. За, level 1. А, ингээд win авах юм. За, 2 win ав гинэ. Шинэ shrink cube ав гинэ. Энэ cube-ээр яадаг юм бол? Аа, нэмэх 3 shrink. Аа, за, илүү намхан, илүү хурдан намхан болох юм биш үү те? Ямар аймар хурдан хөгжиж үү? AFK хийвэл бүр аймар хөгжих юм байна. За, ийшээ тэгээ rebirth хийгинэ. Ямар ч хурдан rebirth хийд юм те. За, одоо би буцаад би өндөр болчихлоо шүү дээ те. За, одоо дахиад жижигрээд эхэлнэ дээ. Яа, аймар хурдан юу хөгжиж байна энэ level мэвэл дээр яа гэдэг. Пүү, аймар хурдан хөгждөг тоглоом. Энэ бараг Roblox-ийн хамгийн амархан тоглоом баха. За, 25 level. О, 3 win. Оо, за. За, ямар ч tutorial-аа гүйцэтгэчлээ. За, одоо тэгээд дахиад би хэдэн win авах хэвтэй юм? 8 win нэ. За, дахиад нэг яваад юу 8 win авъя явъя. Энэ яад юм бол lucky wheel гэсэн. Оо, би юу үнэгүй нэг spin тэй юм. За, нэг эргүүлье заяа. За, 3 2 1. Оо, nice. 5 win авцсан. Дараагийн cube авъя. За, одоо дахиад бид нар 40 win хэрэгтэй байна. За, асуудалгүй бах уу. За, арай ч 50 level хүрээгүй байна. Тэр он зүр win аваад явж. За, 50 level хүрэхэд ойртох юм байна. За, хүрчлээ. Үу, pocket size гинэ. Бүр халаасанд орохоор тийм жижигхэн болцсон юм бах та. Нөх аймар өөрчлөлт харагдахгүй л байна да. За, тэгээд дахиад нэг сайн явж байхад харагдах байлгүй дээ тий. 75 level. За, энэ арай ч хүрэг. Өө, 8 win авнаа. 10 rebirth хүрчүүл яг уу энэ нэг cheese world гэнэ үү? За, мэдэхгүй ийм world дуруулаа явж чадахаар болох юм. Одоохтой яг нэг rebirth тэй л байна л да. Байж rebirth гэсээс би дараагийн rebirth рүү хүрсэн биш үү? А за, хоёр дахь rebirth. Оо, nice. За, ийшээ хурдан шиг юу level 50 хүрч. Энэ хаа та тий. Nice. Одоо юу win авнаа. Энэ үнэтэй харьцуулахад би намхан л болсон л байгаа юм. Оо. За, 50 win хүрсэн. За, дараагийн юмыг авцсан. Одоо дахиад би 175 win хэрэгтэй юм. За, гайгүй хаа. За, одоо нэг юу дараагийн rebirth болоход аймар ойртолцоо болохоор шууд ингэ. За, 3 дахь rebirth. За, буцаад өндөр болчлоо. За ээж нэг хурдан шиг буцаад 75 level рүү хүрчихье. За яг win-үүдээ авахгүй бол болохгүй хаа би. Биш юу вэ? 67-оор нэмэгдээд байгаа юм биш. Э. За тэр яах яах. За 178 хүрсэн. Энийг юу unlock хийнэ. Пүү одоо би AFK дээр зогсвол аймар хөгжих байхаа тий. За дөрөв дэх rebirth. Яа аймар хөгжсөн. За. Дахиад энэ AFK рүү оръё. Одоо би дахиад хэдэн win хэрэгтэй гоё? 600 win. За ок. Үу аймар намхан болцсон биш үү би энэ хүнээс. Йоо за. Бас Tiny Champion гэдэг нэртэй хочтой болчих. Гал гал. Тэгээд энэ Атомын яад юм бол? Үгүй. Үгүй. Үгүй би юу? Яг keyboard ашиглаагүй юм заа нэр гэсэн. Юу автоматар шууд win авчт юм бах та. Хүү. Бас AFK-гээр win авч болох юм шүү дээ. Ямар аймар тоглоом бэ? Оо байж байгаарай үгүй. Аа, бас юу сул талтай юм байна. Auto win ашиглавал одоо би юу? Өмнөхөөс намхан болохгүй юм байна. Тооцохгүй юм байна. Одоо ингээ auto win асаавал тэ ингээ харж байгаачлан ингээд ерөөсөө хөгжихгүй байгаа байхгүй. Тэгэхээр юу өөрөө явж исэн дээр юм байна тэгвэл. За ямар ч 600 win авчлаа. За одоо би аймар хөгжиж байгаа ч тэ. За одоо Rebirth маань 90% байгаа юм чинь тийм гэсэн энэ ч яхаа AFK хийж. За тав дахь Rebirth рүү орсон. Зэ юу. За одоо энэ unlock хийцэн байгаа шүү дээ. Яа аймар хөгжиж байна би. Би өмнөхөөс нэм гэсэн намхан болоод шүү дээ. Энэ сандлаас намхан болоод эхэлчихлээ. Энэ ямар аймар намхан гай вэ өө. Пүү. Энэ бас юу вэ? Тоглоом болцсон юм уу яаш аймар намхан болцсон биш. Одоо дахиад надаа 2500 win хэрэгтэй юм шүү дээ. Пүү. Их win шүү бас. За одоо авч болно биз дээ. Яа болц. Одоо дахиад надаа 8000 хэрэгтэй юм. За нөгөө нэг AFK рүү явъя. За одоо дахиад нэг win цуглуулад явна бас. Micro Bing гэдэг хочтой болчихсон. Оо юу энд юу? Бас юу удаан тоглох тусмаа бас шагнал өгдөг юм шүү. За эдрийг claim дээ. Оо 5 win, 500 win, 5000 win. Үгүй 18000 win. Үгүй за буцаа явъя үгүй. Би чинь дээр чи баахан юм хожигдсон байгаа даа. Оо за зүгээр энийг алгасаад аа үгүй мэн 30 мянган win хэрэгтэй. За энийг шууд авъя. За. Одоо би чи аймар хурдан 7 дахь руугаа орцсон байх хэрэгтэй доо. За 7 дахь win рүү ингээд хурдан шиг орчлоо ш. За 7 дахь rebirth. Йоо аймар өөр. Уг нь дахиад гоё AFK spot байгаа юм л да. Аач юу VIP only гинэ. За, ийшээ түр зур байж. Ийшээ түр зур юу? AFK хийлээ. За, нэг гайгүй AFK хийчлээ. Одоо явъя да. За, одоо бид хай нэг 1 минут тоглочвол гайгүй бэлэг авах юм байна. Нэг цаг тогловол бүр аймар бэлэг авах юм байна. Да бас дахиад. Зөв аймар. За, дараагийн нөө cube авлаа. За, дахиад одоо надад 100 мянган win хэрэгтэй юм байна. Нөгөө нэг бэлгээ авчич. За. Үу 100 мянган win үе. 100 мянган win авчлаа бас. За, 100 мянган win авцсан. Одоо дахиад надад 400 мянган win хэрэгтэй юм шин. Би бас энийг equip-лээ. Одоо би бүр илүү хурдан явах байлгүй дээ. Өвснөөс намхан болцсон наач шүү дээ. Би ant sized гэдэг хочтой болчих. Өө, би чи юу? Тэгэхээр чи бараг шоргоолж эднэртэй бараг адилхан. Бараг шоргоолжоос намхан болчихж байгаа юм шүү. Йоо, за аймар. Одоо энэ дээр юу лээ? Хурдан шиг юу? 10 rebirth-ний хүрэхгүй бол. 10 minutes later. За, 250 хүрцээ. За, одоо сүүлийн rebirth хийсэн. Йоо, за сүүлийн rebirth хийц. За, одоо ийшээ явах боломжтой шүү дээ. Йоо, за. Тэгээ ийшээ. Үу, ийшээ бүр аймар хөгжиж байгаа юм шүү би. Энд өөр юу вэ? Үу, за. Үу, за эдгээр арайч болоогүй юм байна. За, би одоо энд энэ одоо Cheese World дээр би одоо хэдэн win авдгийг харъя л та. За, эдгээр ч адилхан байгаа юм байна. 90 мянга гинэ. Оо, за. Болж ш бас. За, нэг 250 level хурдан хүрье. Эхлээд. За, 250 дээр орж үзлээ. За, ийм юм эд. Пүү, 450 мянга. Энийг аваад тэгээд дараагийн cube авчи. За, сая 500. Дараагийн cube нь сая 500 байсан хаа тий. Миний санаж байгаагаар. А, тийм бэ. За, одоо би ч бүр ийм хөгжинэ үстэй. Тэгээд юу? Purple Trial авчлаа. Одоо би чи бүр за би чи бүр аймар хурдтай болчихжээ. За, энэ дугаарыг ингээ энэ хүрээнд дуусгая. Тэгээ бичлэг таалагдсан бол like болон sub дарахаа бүү мартаарай. Тэгээд comment дээр та нар те хэдэн level мэйл те хэдэн win мэн тэгээ бас бичээрэй за юу. За, ямар ч тэгээд энэ видеоны зорилгоо биелүүлчихлээ. Ямар ч шоргоолжноос л жижигхэн болцол байгаа үстэй те. Тэгээд Dust Walker гэдэг юу хочтой болцсон байна те. Гайгүй намхан болсон л юм байна. Аймар намхан болчихжээ би баг. За, тэгээд like болон sub дарахаа бүү мартаарай. Тэгээд түр зур bye. Muchas gracias, oficial. Este es para vosotras. Sí.